хамт олон бүгдсэнд шинэ өдрийн мэд төргий. За телевизээр үзэж байгаа, радиогоор подкастаар сонсож байгаа, сошиал линк сүлгүүдээрс үл авч үзэж байгаа бүх үзэгчтэй, сонсогчтой аа гайхалтай сайхан цачин танилцуулах гэж байгаа да. Түн чиг их баяртай байна. За яг одоо өмнө хайж ирсэн ч ачмаал бүри Дэм буюу Bury University YouTube channel-ийн үсгэн магуулагч Bury Дэм. За тэгээд ганцхан YouTube гээхээр очир дутагдлаа тайлбар санагдаж байна. Тэгм болохоор би одоо яг нэг нго илүү дэлгэрүүлээд өөрө хэлчих чинь чи магадгүй өөрө тийж хэлэхгүй байх ичээд. За манай бүрийн болохоор за бүрийн университигээд суугаас нь илүү мэдөх бах ном бостод аудио бүк олгож хүрэж байгаа маш одоо хэрэгтэй зүйлсийг нийгэмд түгээж байгаа мьютубэр а нөгөө талаас болохоор одоо шинээр бол аялагч бол초д байгаа айлын влогоудыг маш гой гой влогоудыг хүрэж байгаа. За тэгээд бүжигчин гэдгээр энэ бас тэр болгон бас ярим хүн мэдэхгүй байж магадгүй. За тэгээд маш сайн дасгал хөдөлгөөн хийдэг бүр зүгээр ярзасан баахан болчинтай залуу. За тэгээд өөр IT чиглэлийн компанид ажилладаг. Ингээд нэг нийлхэн олон ажиллаг хэлэх юм бол бараг 5 6 ян юм байгаад багшгүй байна. Им олон зүйсүүдийг ам нэг дор ингээд нэгтгэж чадсан хурцсэнд баярлаа. Хурцсэнд баярлаа. Аюугаа тайлбарлаж өглөө. Тэр нөгөө нэг доор ойлаа уулзаад нөгөө тайлбарч өгсөн шүү дээ. Нямагчд техийд өөц зэр нь баянга тайлбарлуулж байгаа мар биш юм шүү дээ. Шодсон шүү дээ. Тийм. За манаа тэгээ бүрийнхүүд талхаараа эхэндээ ингээд нөгөө царайгаар үсэр харуулдггүй те нэг нууц ноёнд нь тэр ингээд суугийн ард намдууд юм шаал тэрний хатугай яриад бусдад түгэгээл ингээд нүлэн удаан ноц чигээр энэ юу нэмэр хүн байдгийг бол гэхдээ хүмүүс хүн чиний хоолойг санддаг байсан. Тэрнтэй уйлтал нэвтрүүлгийн эхлэл хийсэнтэй би нэг тавчгаа нэг зүйлийг бас хэлчих. Аа нөгөө хоол зүйч тэгчээд соёл урлагийн сургалтаас багшлдаг хоол цаад гэмг хүмүүсээс гаяхдаг. Би 20 жил радиогийн ард ажилласан. Анх юу ч зөвхөн миний хоолойг хүмүүс хүрдэг байсан. 42 дугаар тавшиллуулагч та 2 дугаарыг цонхонд очно. 9101950 оператор тавта холбогдлоо. Тэгэхээр таны салгсан дугаар холбогдох боломжгүй байх. Гэхдээ ингээд ер нь таний хаа цайг сонсчихсон. Хуруу бүтгэлийн аппаратн дээр хүртэл та дахин орвол нё бүтгүүлгүй бол. Ингээд бүгдэн л уншиж ингэж гашлаа. Суу танил насчих. За, бүрийн ингээд өглөөс орой хүртэл оо 5 6 янз бүрийн ажиллуудыг хийж юм. Тэгэхээр яг энэ зүйлсүүдийг 7 хоногийн хугацаар нь төлөвлж гаргаж ийн уу. Эсвэл өдрө алганоор нь төлөвлж байгаа зүйлсүүд та төлөвлөгөөтэй явж гинөө эсвэл сараар юм уу яг одоо нэг өдрийн хон бүтэн одоо өглөө босгоос эхлээд унтатла өдрийн лайфстайл гэх юм бол амьдралынх нь нэг өдөр яаж өнгөрдөг вэ жишээлээ айоо замбрааг үүр яавдөг хаа тийм амар тогтсон хэмнэл гэж байна байхгүй байх гэж юм ямар ч өглөө болгон гайгүй эрт сэргий хийчихэд тэгээд яхуу өглөө болгон جيمдээ явъя гэж зооритой өгнөл аа орой бодохдоо за маргаш өглөө жанд явана гэж маргаш өрөөний ер нэг хэвсэн зүйлүүд болгоод нэр дэогоо тэгээд ямар ч өдөрт нэг удаа жанд яваад тэгээд ажиллах эрхтэй сүйл 2 3 7 өнөөс ажлын хуваарьга бүтэн цагаар шах сагаар болгосон хахсагаар болгосон бол тэр чинээ бус цагаараа илүү олон зүйлүүдийг ямжуулах боломжтой болж байгаа шүү дээ би над гууч ирээд ингэж ярилцсууд гэж байна. Тэр ерөө би бүтэн цагтаар байсан бол энд ирнэ гэдэг чинь айгүй бүтэн цагийн ажиллагаа хүмүүсээд бол гол нь хэцүү байгаа шүү дээ ийт айгүй их кофе шоп боорч ганцаараа суудаг. Тэгээд бас нэг жоохон хүмүүс сонирхолтой байдгаал нэг юу юу ээж магадгүй гэхэлэр баян за бага нэг 7 хоногийн 3 4 өдөр нь бол ганцаараа л анч ийддэг. Тэгээд тэрндээ тэр үедээ ингээд тухайн өдрийнхөө ажилтай ингээд хүлээлдэг ч юм айлс ингээд угаас ажил дээр ямар олоола байжгаа олоола байгаа ч ихтэй олоола хоол идэнгүүт нь энерги бай ингээд үгэртэ чадахгүй юм шиг байна. Миний үед бол энэ хут нь би доттогшоого интроверт хүн тэгэхээр интроверт үед ингээд олон үнтэй газар байгаадхаар энерги наалтад байдаг болохоор аль болох зарим цагийг өчиг ингээд та ханцархан ингээд өөртөө цаг гаргахаар хичээдэг. Тэр хичээж байгаа зөвлөлт нь ланшэр гарч идэмшгүй бай. Тэгэл ер нь оройн талаа баха ажлууд юм ийм зүйл хийж байгаа л нэг өдөрт тусчдаг та. Аа бүри дим гэд энэ нэрний утгаччр гэж байгаа бах те нэрийг бас бэлэгдэж өгдөм чин. Ноцш бол тайлбарлаж өгч болох. Аа манай аав шашин судлаач шийд байсан Монголд. Тэгээд айгуу тийм түүхийн эртний одоо мэдлийн талаар айгуу сайн одоо суурь мэдлэгтэй гэх юм уу. Тэгээд мөнх Тэнгэрийн шашин энтер судладаг байсан. Тэгээд эргээрэ бас доктор хамгаалжсэн юм айгуу мунд байсан Монгол байхдаа. Тэгээд намайг гаргаж байгаа үед аав өөрөө яг нэг онтаасаа авал нэрээ өгөн гिचсэн юм байлээ. Тэгээд бүризм гэдэг нь болохоор бүрий гэдэг нь хуучин монгол хэлээр бүртэж өгнө гэдэг утгатай. Дэм гэдэг нь худам ааа. тийг гэсэн юм байла. Тэгээд тэр хоёрын нийлүүлэн гүдэн протчаны уудмыг хууч мангалтээр бүрээдэм гэдэг байсан. Тэгэж тэгэж надагаан энэ нэрийг саяжсэн. ааа. хм. Тэдэг айгуу сонирхолтой нөгөө нэг анх энэ энэ нэр угаасан монгол юус байхгүй. ааа. угаасаа ганцаагаад энгийн ут нь бид өөрөө нэг юм шаргалдуу царайтай тэгээд бас давхраа махраатай. Тэгээд тэрнээс болоод ярьж байла ингэ содн нэртэй. Энэ 10 жилдтэй ч юм аль эсвэл их сургуульд багшнаар ингэж миний нэрийг юус дуудчихдаг. Би дуудангаа бүгд тэ казако гэдэг байсан. Би бол казак хол биш байгаа. Ямар цэний би хэлчих. Ном Монгол. Ном. Ном Монгол. Ном Монгол юм байна. Бүри багта ямар хөөх үдэс юм бэ. За өсч тайрсан чи гон андан дурсамж асаавал цааш. Аа, нандын дурсамж хөөхт нас бас яг ингэж аамийн гой санаанд ордог юм аа ийм энэ дүрлэг нэг сайхнаас эхэлсэн юм шиг заримдаа санагддаг байдаггүй юу тэгээд төгөлд насандаа ер нь энэ тийм аягүй хүмүүс ах нүд өвсөн ээж маань багш байсан тэгээд одоо багшаа хийж гэлээ л даа тэгээд багш болоод ингээд сургууль нь ингээд солигддээ сургууль солигдсон гууд нь бас амьдрал орч нь ингээд солигддээ гэдэг юм тийм тэгээд баг насандаа японд амьдэрдгөөс японд очих гууд нь юм чинэ бас тхадлж хол өөр ингээд орчлоо ороод тавьчихлаа тэгээд найз нөхөдиймээ тиймээ зөвлөс аягүй хөх солигдддаг тийм нэг уулзаж олоод хэлчихсэн чи тэгээл явчдаг нэг тийм хүүхд nhất өнгөрөөс юм шиг санагдаад тэгээд яг хүүхд nhất хамгийн гой гой нанд турсан чууд миний үед Японд өнгөрөөс юм шиг санагдаад Японд тэнцэнэ нөгөө нэг Монголоо нэг ингийн нэг дарухаа хүүхдэж байгаа Японд оцсон чи нөгөө Монгол хөгтөж байгаа бяртай хэд юм бэлээ бид тэрийг мэдэрч байгаа байхгүй тэр үеэсээ л ахгуулаад ингээл хоёрдугаар их таарах болцожсэн тэгээд тэрнээсээ үн ингээл гой болчтой болно мөн ингээл хүүхдэж байгаа юм шиг харааж байгаа шүү дээ нөгөө хоёрдугаар ингээд болчтой болно гэсэн юм аа тийм эс Тэгээд нэг гайгүй нэг булчинтай болцсон гэж бодоод Японд оцсон чинь яхаагүй булчинтай болцсон байсан байлээ. Тэнь нөгөө нэг жилдээ нэг удаа биеийн дамрын тест авдаг. Биеийн хүчнийхэн дэс. Одоо жишээлэл нэг төөрөмж ингэ базаад хэдэн килограмар басчих нэг нааруулдагч мэйлс хурдны хүчний сорилтуудийг аяагүй. Тэгээд тэрийг авсан чинь аангитаа биш нөгөө нийт одоо одоо жишээлэл хоёр хоёрын авг бүх ингэд аангит их мний нийт нь ингэд дарсан чинь би нэгт ороод. Тэгээд тэр үеээс хойш ингэ нэг жоохон нэг өөр нэг мэдрээд эхэлж байгаа байхгүй. Монголд нэг жоохон өөр юм ингээд дарж авдаг бас Японд очиход нэг хүүхэд дэжиг угаасан нэг энэ жоохон би бинтэг ялгүй хөгүүч нэг тий харцж байгаа шүү дээ. Тэгээд тир яг ингээд миний одоо сониг хүсэл маань Японд ингээд ханхдаа. Тэгэл за яг ингээд цуруулаха топ нь олоод одоо гэжсэн чинь Монгол боцж ирэхээр олоод тэгээд тир яг уу нэг тий Японд хүүхдүүдтэй ингээд гоё тий юу нэг жоо сахилггүй диггүй байдаг дээ дуурсан чудлаа өг бодогддээ шүү. Аа өдөрт ингээд заавал амжуулах одоо энийг л заавал хийх хэрэгтэй шүү гэж өөшөө өөрөө проект их гэдэг чинь зарчим гаргацсан байгаа гэдэг юм уу төлөвлцсэн байдаг зүйл байдгүй юм. Ном уншихыг харахгүй. Яг л бараг гээдсэн 300 цаг 5 өнөөг бол нэг ч тэр ном унших. Ном уншаагүй гэдэг нь миний өдөр бол бараг байхгүй. Иш нөө ингэ л амар ядарсан, аль эсвэл өмнөх өдрүн амаругаад тухайг тэр ингэ шаардсан марцсан амаагүй яажгаа л өдөрт 30 минут өөртөө ном унших цаг ойг бол гаргадаг өдрийнх нь сэтгэл санааны байдал гэдэг юм уу тухайн өдрийн цаг агаар ч гэдэг юм уу тэр мууднес шалтгаалаад өмших ном нөөр болох ч гэдэг юм уу эсвэл зэрэг олон ном ууших ч гэдэг юм тийм байдгүй тийм баг байхгүй байна энэ номыг дуусна гэсэн байх юм бол ер нь 7 ном нэг ном уушиж дуусдаг тиймээд би нөгөө зэрэг ном уушиж шаддаг байхгүй баа. Тэгэхээругасаал нэг номыг нэг л удаагаа ингэж уушдаг сольж нолддаг байсан бол амархан л даа. Гэтэ тэгж би болтэй тэгж тасаагүй юм шиг байна. Аха À, repay, stae, daa, uh, rít, maaya... а бүри олон номд түгэл ингэ одоо уншиж чам тий 7 өдөр болсон цаавл нэг ном дуусгаад уншсан одоо хүртэл нийт ер нь хэдэн ном уурсан байна одоо 200 гаруй ном ааха сайн ял за 200 гаруй уншсан ном дотроос чам өөригөө тэр номны нэг хараакт дүрээр төсөөлнө гэвэл хамгийн төстөөд мм амин тэгээ дүр шоколаны ном үүтгэж байгаа болохоор яг дүр гэж байхгүй байж магадгүй гэтээ яг нөгөө хүнтэй ингээд адилдах юм бол амьсгал агаар болох үедгээд ном байдаг арчсан уу Тэр яг юуны тухайн амьсгал агаар болох үед болохоор мэдрэлийн систем засалч нэг юм итэх нөхөр яг го Америкт байдэл та үүсэл гарлын итэх нөхөр мань хүн анхндаа нөгөө нэг бакалавр олон гуутн уран шоколад төрөсөд тэгээд хэлтиржгаад юм цолсон ай юу том хэлтирсэн юм шиг байлээ тэгээд тхүүхэд дээр нэг анх өвчтөн биш анх өөрөө юмч байгаад юмч хүний зовлон ингэж ярьж байгаа байхгүй за ингэж юмч байгаа үед өвчтөнтэйг одоо тухайн хүний хас тэлзүүгэн бэлтгэхийн тулд ийм асуулт ингэж асуудаг манай өвчтөн маань нэгсэн тэгсэн тэр хүний айл тухлан ингэж ивтэ их нэртэй ингэж хаглааны сэтгэлийн бэлтгэл багтаж байгаад уралцдаг айл эсэл хаглаан амжилтгүй болж болох шүү дээ амжилтгүй босоо үед нь одоо ар гэрийнхэнд нь яаж халблах вэ тэр нэлээд олон struggle бай зовлонтой байж байгаад өөрөө ийцсэн хавч тавд тасаад тэгээд яг номныход төгс Хоёр тавтар тусцсан үедээ нөгөө мэдрэлийн мэс засл байсан хүмүүс маань өөрөө хэргийгэд өвчтөн болж ирж байгаа байхгүй. Тэгвэл тэнгүүт нь хүчтнээс хараад эмчтэйгээ ер нь ямархан одоо перспективаа үндсэг ингээд харагддаг юм байна дий. Өөрөө нөгөө бакалавраа уран соёлын төгссөн болохоор маш гоё бичсэн байдаг. Тэгэ тэр ном дээрх одоо тэр хүний философи надд айгүй хөд таралдагчсан. Ахаа. Түгэлээг адилтгал яг моо ёрдлоо гэдэг гайгүй л элегдэж болохоо ч дээ. Ахаа. Тэгэхээр яг нөгөө одоо яг өдөр тутамд айллуу ярааг сайжруулахын тулд өөртөө тэр одоо скилээ илүү ур чадварыг сайжруулах хэрэгэлдэг арга техникч гэдэг юм уу байгаа юу. Яг нөгөө YouTube-аа цохолоо бичиж байгаа үед айгуу олон одоо ярах техникүүдийг ашиглдаг. Би яг энгийн яраанд ашиглаж байгаа хэв шиг бол сайн мэдхгүй байх. Тэгэхээр ялангуяа нөгөө нэг бид нар хоорондоо юм ярьж байгаа үед хоорондоо зөвөр тэр чинь яг шинжилхууны хөдөл мэдээлэл дамжуулж байгаа л гэсэн үг шүү дээ. Энэ зүгээр ямар ч өөрчлөхгүй аахгүй. Тэгэхээр хүмүүс мэдээлэл дамжуулж фото дээр юм гээд мэдээлэл мэдээлчих гээд амжуулах гэдэг. Гэтэ мэдээлэл чинь өөрөө хүний тахинд яаж хамгийн гоё шингэж өгөх юм бэ гэвэл стори телинтэй боо артай ямар нэгэн түүхтэй байжж орж ирдэг. Тэгэхээр тэр нь төсөөлөл юм дий. Нэг хүний би бэксторич юм айлс би төрүүний нөгөө нэг өөрхөө ингэ сандралтай байсан түүгээр ярах та би өмнө нь ингэ аим сандарддаг байсан. Тэгээ дараа нь ингэ би тасраад ингэ арай тухтан ингэ нэрдэг болсон. Тэгэд энэний нууц нь олон гурдын би ингээд олон удаа давтсан гэдэг чинь өмнөний ямар эсэнт дарааний ямар эсэнтээс юу сурч авсан бэ гэдгийг тайлбарлахын боломус аюух сонирхолтой байдаг нэг юмаа. Тэгээд тэр нь яагаад юм бэ гэсэн чинь бид нар чинь нөгөө нэг хүн төлөктөн гэдэг зүйл чинь сайхан ингээд төгжрөө сайхнаас ингээд бид нар ингээд камерта ингээд тоорн ингээд сууж авагч мөц мөц үнддэг болцсон болохоос чинь гүний нөгөө нэг тархиндаа тахны хүчлэн өөрөө хил яраа нэг гэсэн яаж үгцсэн бэ бид нар ховч дүр нөгөөс амар дуртай амт тий хойт нэг тань саамкчэн гэж буурчих. Гэхдээ саамкчэн шиг хомос биэнс ү байж байгаа. Бид нар яаж ингээд өвө олоо болсон юм бэ гэхээр орondo ховж юм аирх пастдаг байсан. Ховж юу ячаар бид нар ингээд орондо ингээд найз нөхдөдтэй болоод орно ховж ярих гэж ингээд цугларддаг болоод тэр нь ингээд нэг комьюнити үсэд жишээлбэл бич гэхэд ингээд орондо хамгийн ихдээ нэг 50 бич ингээд амтрах боломжтой байдаг. Хүнчин ингээд ихтэй саяар ингээд цуг бай амтэрч байгаа. Гэрээ энэ гол нууц нь ховж байгаад байгаа. Аах хүмүүс овж байсахаас туура таамчин. Энэ ховж үрийг нь яа тааруулаад ингэж ярих гэмээр үл тэр стори теллинг байгаа байхгүй. Тэгэхээр энийг маш сайн ингэж бодох хэрэгтэй юм шиг байна. Тэгэд хоёрт нь яхааг айгу тавчгүй ярихд бол нөгөө мэдээлэл дамжуулах гэсэн зорилготой биш хүнд ямар нэг мэдрэмж төрүүлэх гэсэн зорилготой ярих хэрэгтэй. Бид нар одоо жишээлбэл хин нэгнтэй уулзсаад магадгүй би нэг 5 минут хүнтэй нэг жоон буу алччих тая. Тэгэд сарын дараа нөгөө 5 5 минутын ярианыхаа гол агуулгыг боловсрах хэрэгтэй. Тухайн хүн ямар хүн байсан бэ гэсэн мэдрэмж хүний сэтгэл байн үлдээхтэй байдаг. Тэгэхээр хэрэв хин нэгнт одоо а юм гэдэг үндэ ч юм уу тийм таалагтаж байгаа альс л оо хөрөнгө оролт авч байгаа хин бол мэдээлэлээсээ илүү тухайн төрүүлэх тийм мэдрэмжээр ингээд бодоод жишээлбэл яда ядаж та ингээд үсээ самцсан байхс тэгээд тийм ч юм уу тийм юм хэрэг зүйлээр анхаарах нь яриатай аваад дүрцөө сайгууч хол өргөлтэй аа дасгал хийдэггүй байсан бүрий дасгал хийдэг болсны дараах тийм нэг өөр төрсэн мэдрэмж болон бүжиг хийдэггүй байсан бүрий бүжиглдэг болсон бүрий хоёрын ялгааг хэлж өгөөл дасгалын үед боллохоор Тэг юм ялгаа байнахгүй хаа. Би хоёр тийм таашаалахгүй тасгалын дараач. Таашаал авч байгаа стрессээ гаргаж байгаа. Гэхдээ бүжиглдэг байж байгаа. Тэгээд бүжгээ айго багсаад одоо л нэг бэлхий бэлхийээр баг хийхгүй шохо. Бахсага... Нэг үлэлдэ <coughs> даа ганц хоёр удаа заалт очилж бүжиглдэх юм <coughs> уу тий. Айлс хүмүүс тийм заадаг юм уу? Тэр төвшнл байгаад байгаа. Тэгээд бүжгээ багсаад оронд фитнесээ хийсгээ. Тэгээд фитнесд явах байгаа боломжтой оронд яг бокс яВДэг юм уу тий. Тиймэрхүү байдал баянгийн нэгэн тасвлууллгүйнтэй байсан болохоор энэ дээрнийх тим гинти огцон өөрчлөлт өдр бол яг үүндээ мэдрэхгүй байгаа. Гэтэ яг хөө яг нэг мэдрэхгүй байгаа знь яг тэрний хэлсэн гарч ирсний дараа мэдрээн шйдэг бол амар го байдаг шүү дээ. Өглөө жиндээ явчаад, жимдээ явж, ихлүүлсэн өдр яхаар яг ч мага го байдаг шүү дээ. Нэг тийм тухайн зөвлийг бүтээсэн те хүн нэг зорьсон зүйлдэд хүрсэн. Ингээл өглөө өөрийгөө шантаажлаа л босоогоо л фитнестдээ яваа л ингээл өөр хүнийг аа хөрсөн байгаа тэр булчин араа л аа бич мастай аяугаа мэжүү гэж мэдэрчээд ингэж өдрийг игтүүлнэ шүүр аяга гоё мэдэрнэ жоох магдуу тухай өдөр нэг жоон стресстэй зүйл болсон ч гэсэн тухай фитнесига мэдрэмжээрээ ингэж тэр өдрийг ингэж өгшлүүлээд давж чаджина гэдэг тийм зөв яхаарах байдаг баха аа стресс гэснээс нь уйлдуулад асуучи яг стресстэй үе бол Монголд байхаар бас баггүй хүм болгонд тохиолдчих байгаа болов нийлэн дан толонтой талбарт дэдэж байгаа юм шиг их сонирхолтой амьдралтай штэ монголчуудын амьдрал те Я сам улаанбаатартайгаа бол ер нь өдрөө л маш сонирхолтой тулаан дундуур явьж байгаа. А стресстей өдр, тэмэрхүү өдрүүдэд мууд нь жоохон тийм байхan бол яаж стресээ тайлдаг? Ямар ямар аргауд байдаг вэ? Одоо нэг тийм арга байхгүй хаа. Яг үнэхдээд бол фитнес гэсэн юм уу, эсвэл бүжиг, бокс гэдэг юм уу, тийм төрлийн дээр гаргаждсан бол л яж удаа. Гэтэ стресст авт хэсэпадара яах вэ яах үеислүүд тегр яаж угааса ин орж ирэх стресээ багасгая гэдэг бид нар өөрсдөө бодох хэвээр шүүгээ дэл хүмүүсийн стресж байгаа ажиллагаа ин нэг тийм ямар тоглоомтой хэлж байгаа зүйл биш хэрэгтэй бид нар фэйсбээс амирх стрестэй гэдэгхүү яг үн дээ амьдлэр олж байгаа яг бодит тарилцаануудыг барилцаануудаас илүү те бид нар фэйсбээс агунд амирх стрестэй гэхгүй ухж байгаа л та ягс те тэр тэр яасан хийсэн байнгүй бол тэрэн дээр нэг амирх ажил хэм багаслах энийг л болчих хэрэгтэй багчаа би зүгээр хэлмэг санагдаад байдаг юм. Надаа удаа фейс бук аппликейшн байдаггүй. Тэгээ фейс бук орох хэрэгцээдээ баса үедээ нөгөө Google Chrome ор ингээ фейс бук.com гэж ороод ямар нэгэн ажлын group мөрөв ч юм уу тийм зүйлүүд орт тэгсэн чинь надаа ингээд фейс буугийн мэдээллийн ямар стресс ихгээд жишээл нац болцож байгаа байхгүй юу. Айл эсвэл би Instagram дээр хүмүүсийн story хэрэг баруудтгүй би Instagram дээр хүмүүсийг тагчаад бүгдийг mute хийчихдик. Story гэн. Тэнгүүт нь би одоо го хамтны ингээд жишээлбэл бид нар бүгд нэг тийм хатаарх сэтгэлэт дьж тийм mm жишээлбэл -hmm. мага нэг шин найзгээл гой машинч авцсан байгаад би ингээд хатаарх жоохоо их байхгүй үү тэ р хатаархлыг нөгөөдөр анаас авч байгаа м б үү тэ сошиал медиасаа авч байгаа үү бие би муут хийдэж болох уу гасаа хийн хаана юу гэж байгаа нь мэдэхгүй тийм болохоор надаа их ямар стресс байхгүй үү гэдэг юм тиймэрхүү айлаар бид нар баг баар нөгөө нэг өөртөө норж ирэхтэй стрессийн сугатыг нөөсө контрол хийх болно шттэ тэрнэс стресс авцгаа дараа тэрийг яах mm вэ -hmm. гэхээс л тийм яаж угаас аханасаа би Тэгтээ яг энэ сошиалт хойлоо яг яриад өөрөвч нь ярахаар заашгүй н хэлмээр эдгэн сошиал дээр хүмүүс зөвхөн сайн сайхан л юм агараж тээд үү гэдэг те хамгийн октод адал л мэдчихэе хамгийн хөөрхөн гарсан хамгийн гоё бие галбартаа харагдчих байгаа зураг стори те тэр зүйсэн харуулна залуучууд нь амжилттай байгаа зүйлээ юу фитнесээ хийж байгаа гоё бие тэг гоё машин авал тэрийн гэ ч юм уу эн чинь нэгэд яг л төгс биш юм чинь яг тэрний аарталт чинь дандаа тэг зурагш тандад бичлэгч story шиг биш байгаа үеинд дэл байгаа шээ тээ яг үнээр яг эцээ эц яах гэж амьдэрч байгаа юм би үүр өөртөл таалагдах гэж амьдэрч байгаа аахгүй тиймүүт нь яагаад гой машинтай болох гэж байгаа гэдэг ч юм уу тээ аль эсвэл яагаад ингээд гой story хийх гэ та амьдэрч гэдэг одоо ч шилэл би story хийгээд төсөөлөд өгсөн би story хийгээд нэг ч юм өгсөхгүй байх юм бол би story яг энэ шаарлах байхгүй байхгүй тээ би яах яг story хийж байгаа юм Тэгэхээр яга би стори хийгээд нэг талд хүмүүст харуултлах таарч шүү дээ. Өөрөө ямар нэгэн байдлаар болох гэдэг аахгүй. Жишээлбэл би нэг өнөөдөр нэг гой дээ. Одоо гадаа ингээд цас орцсон байгаа. Тэгээд цасны ингээд стори хийм бол би нэг дотороо ингээд байж байгаа. Тэр эмоц он ингээд бусад хуваалцах гэж байгаа аахгүй. За тиймэрхүү өмнөд бол окей. Гэтэе нэг тийм эд чундлын ингээд хөдөлсөн юм өөрөө ингээд мундаг гэж батлах гэж байгаа стори бол төгсгөлгүй шүү дээ. Тэгэхээр угаасаа л нөгөө нэг хамгийн чухал зүйл бол тэр нөгөө нэг бусдад хүлэнс шөөрөлт гэдэг одоо тэр хүслэл бид нар айлхлах хязгаарлах хэвээр байна. Бид нар ч өөртөө таалагдчихж байгаа болоос бус тунд таалагд. Гэвгүй ч юм шиг яг үндэ. Тэгчихвэл нөгөө нь яг амар жоохон буддийн талаар байж магадгүй л. Гэхдээ энэ яг нэг тийм буддизм, философийн суулгуул андар аягүй хөнгөн болตก гэж ер нь аягүй олон зүйл дээр ч уншсан өөрөө ч бас хэрэгжүүлэх гэдэг чигээр л явж байна. Эрүүл саруул хайрын хриил итгэл найдвараар дамжуулан таны амьдралд хаалт эн бултгай север байгалийн үндэсний бүтээгт хүн орго жирэмснүүд тайван байх нь хамгийн чухал эйжүдмен олон зүйл санаацдаг түүний нэг нь жирэмсний язрал харин хайр тах хүнийхээ халамжаар бит үний тавч. France-ийн жижиг нэгэн сайхан. It is far. Undervür super. Super of the campaign. Өнөөдөр. Бүх л өөр avio стай. Тав дахин илүү эслэг агуулсан гисний Google зөв хөтөлбөрийг сайжруулах талбас сурулах системийг дэмжих үйлчилгээтэй таны хэргийн өдөр тутмын хэрэглээ байх болно. цавлуггүй, эслэгэр байлаг, амт чигнэх, магх хөц. hot knocks. нийтрүүлгийн event тгвч gold cashmere, гоо зүйн давсха. амжилт нь ингээд тодорхой хэмжээний тэг их баг гэлтгүү, амжилт нь хөрж байгаа хүмүүсийг одоо яг юм зөвлө зүрлэл байх юм байна л до тэр надад маш их таалагджсэн зүрлэл нь бүх төрлийн одоо дарсэн дэр хамгийн сайн дарс гаргаж ахын тулд тэр одоо ус үзмээ нэцлэад нухаад олон одоо 100 жил болох одоо олон 10 жил өнгөрөх тусмаа хамгийн сайн дарс гардаг гэж үздэг шиг Хүмүүс амжилтанд хүрэхийн га наахан та талд нь буугаад өчтдэй байна л да. Нөө няцлуулаад нухлуулаа тий. Олон жил дараа дараа дараа. Одоо нум сумаар л татж татж байгаа тий. Тавж байгаа юм шиг тий. Аа яг өөрийнх нь ховд одоо ингэдэг яг өнөөдрийн бүрийг би болгоод цаашдаа ч өвшөөлөө амжилт гарна л да. Гэхдээ яг идэ одоо яг өнөөдрийг хүртэл өөрийгөө бэлтэх боломж цаана ингэдэг буугаад үгмөр байс үгүй шантармаар байс үгүй. Тэгэхээр санамт нь хизээ орчих юм турч амжаас хаваалцвал. Оо ер нь тэгэл баг өдрө болох шүү дээ. Гэтэ тэр нь яг бууж өгнө гэсэн тийм амиг хүчтэй мэдрэмж ол надад төрж байгааггүй. Дохондо төрөх юм ирээдүйд төрөх л ахал та нэг өдр өөрөө юм гэсэн ямар нэг амирт том бизнесменс ихлээрлэг шүү дээ. Гэтэ зөвхөн уусса өдрө болгоо нэг өдр болгоод зоо тавьж байгаа YouTube-аа ингэ л ямар гоё чаргалтай ийж нэг бийхгүй шүү дээ. Оо ямар гоё яна гэл үн цайшлаа хийхгүй. Би ингэ дөө өөрийгөө хүчлээд цалинга авахын тулд тал тал ингээд YouTube хийх хэстэ гэсэн тэр олон та уусаа хариуцлага жилтгэн жааша гэдэг дэрэнд бийлөлтний тул хийгээс өөр харахгүй байгаа байхгүй. Жийгээр би ингээд бүр ингээд өдрөө бол ингээд тас жагталтай явж байна гэвэл бич тийм биш. Тэс хүмүүс тийм биш. Тэгэхээр өдрөө бол тодорхой хэмжээний ингээд нэг шантрах үедээ шантраад гэхдээ хийх өстэй гэдэг хариуцлага дээр уугдчихсэн шнийг өөрөө баг баг ингээд уучлаад явж байгаа гэж бодоод өгдөг. Аа. Хамгийн эх энэ асуультанд хүчлэлтэй хариуцдаг бол нэг яг магадгүймаш темсирээсч байдлаар санаанд нь орж магтгүй хамгийн их үсчсэн уухицээ байна м. маань их үсчсэн үү. Манай ээжлаа юм явахч нэг ч та үс үсгэж бол байгаагүй тэр дэндээ амир их талрахад өг хамгийн их үсчсэн уухиц зао зөндөөдөнө гайд их яд байсан хойтэнд ахта баг 4 5 жил орчин хөтөө ингэ амир Япончтой аялуулдаг. Яг нь байгаль үзсдэг байсан. Өөрөө нөгөө нэг оол идэх зав байхгүй. Ингээл үгүй юм арийг асраад л нөгөө зуушны пастаар ингээл солонгосчуудаас ингээл шүн өрөө мөр ингээл кимчи чиггийг идээд ингээл архи марктнаар айгууддаг байсан. Тэгээ нөгөө солонгосчуудаас бол мана япончууд ундч чадахгүй ангууд нь дэрэг ингээл өмөрөө олстой пастны юм өмөстэй ингээд хэрэлдэл нөгөө гайднертэй нэг хэрэлдэл тэгээл амар завгүй гайд байсан гэдээр үтэн хөстөг байсан байна. Одоо яг санасан чинь оол идэж амжихгүй тэгээл гүгээл хэрэлгээл Ирээдүйн мэдээж аав болох аав болно. Ирээдүйд бүр ямар аав болно гэж бодож юм. Зүрх нь аягүй энэ ирчлөөтэй л хөөхтэй өсгий гэж бодд тийш. Түрхэн хихис гүсч байгаа зөүлөгийг нь хаалланг ихд дэмждэг. Тэгээ давхар нөгөө нь хэрхлүүлдэг. Гэт тим нэг юм х юм ээж болгон уу гэж байхгүй юу? Манай ээж өссөн аттамд нэг зөвл заавруулж зөвлөдөггүй их хөдлөх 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 шир баруу юусаа хилдэг ко барагч то зажинж багнтгүү демеж то шилхлөх гэв юм ингээл сургалтыг нэг дигк гоо гэдэгч майлс ингээл гэр ордоо ингээл талж батхаа. Юусаа ингээд юм бэлэх гоо ингээл хэл байж лэдэг. Одоо барын зөвлөгөө бөгшөөс өгч үзсэн удаач байхгүй. Амар хилчлөөтэй намайг өсгөж өгсөн. Тэм болол теэр яг тэрэн дээр амар талрахад. Тэгээ нөгөө хүн чинь өөрөө юу амссан тэргээл та тэрн дээр л ингэ толсууллаа заагаара тэр нь гэсвэл юм байхстай юм дийм байхстай юм гэж бодд өчтэй тэрний тааталга хүүхдээ бас аль хэрэгчлээтэй хөөг тэгээд буруу зүйл хийж байл мэтэр тодорхой хэмжээний замын тэгшлэг нь бол хэцэрхийг үүрэг гэж бодчих ин тэгсэн чиньсэн өөр одоо жишээлүүд тийм ихтэй л өстэй би ингээд ямар ч авиас митггүй авиас зэтрийн митггүйлтэй ихтэй нэг ингээд гинт аамир төсөөллийн ингээд нэг аамар том оо юу хөт ингээд боддоч байгаа гоо одоо жишээлүүд тий би дотын заавар судалач болном бол нэ гэдэг шиг үед хэв зэрэг 7 сарын хинтэр орлолт. Дижиталдсан би бол ингээмд дэмжилт боотыг дэмэнийг үгээл явуулсан. Тийм нөгөө дөлтө олонгууд нь нөгөө нэг ид зүсэр очдик айл хүмүүжлэхгүй бодддаг. Аа ягаад энэ их лэр би өөрөө нөгөө нэг өвлж авах юм над баг байхгүй байхгүй юу? Эцэгээсээ шивэл байр машин гэдэг юм уу тийм болохоор би хичээх хэстэ гэдэг нөгөө амдлын суурь шалбар орчихчих шв. Өнөөдөр Монголд би зөвхөн цалингаараа амдрал амир яд амдрин тийм үү яажгаа л байрны төрөөсөө төлөөлөл ял үлцэн хэдэн засаар н хаол хэтэлгээл мөгдөс ч хадгаламж имеэ тийм ээ зүйл би аюух санхүүг нэвд өрдөгцсөн Монголд айгу хэцүү штэ зөвөр ингийн цайлантай хүн хадгаламжтай байгаа тэр үүр санхүү ирэх төлөө хүрнэ гэдэг бол 30 жил 40 жилийн дарааллыг биелнэ бас одоо л ууса хутлаа зүйл тийм болох лэр ингээд өөрийн амьдлыгаа суур хийхээндээ тулуурлаад хүн хихийг гүссэн зүйлс айл өсөл зорхо гүссэн зүйллээ биелүүлэх тийм нөгөө нэг хараас ингээд амин амдэр л өөрөө ингээд уугасаа шахт юм шиг бай. Тэгэхээр би яг магадгүй л эдүүд гайвунтай нэг ингээд өөр ихсэн зүйлтэ болчих واخ тэр үедээ ингээд за хүү н аав н ингээд өөдөө ингээд гаш өгёо байр өгёо альссал мамины хүү ингээд тасралтгүй явуулчих гихгүй гэж боддгоо насанд өссөн бол өөрөө өөрөшөд том хүн болсон байх за амжилт мэний про тэгжэл бос тээ окогч хилд шадддаггүй байх нь Монголд бол нэг тохиромжтой санагдахгүй байгаад байдаг надад mm би -hmm. өөрөө бас яг нэг хувийн бологыг аа за тигий болгоё. Бүтээ. Аха яаж игээд учрыг нь олив гэдэг дандаа тийм байсан. Тэ одоо аль чатхаараа өгөөг гэж хэлчих сурахыг хүсээд байгаа. Яг тэгэхэр зарим тохиолдолд яалтчихгүй л өгөөг гэж хэлэхээс зур гарцгүй тийм тохиолдол гараад имэл таа. Тим тохиолдолд яаж хүнд одоо хамгийн илтгэр одоо өгөөг гэж хэлж байгаа бай өгөөг гэж хэлэхгүй байгаа юу дандаа тийм гэдэг байгаа юм. Өгөөг гэж хэлдэж шүү дөл ажилла бүтэн цагаас хахасаа болоход тэгэл бүтэн цагаараа байгаа ч л хэвээс хэлсэн шүү дэ удирглагын зүгээс бол. Тэр үе тэгээд өгөөг бай хахасаа г За тэр үед нэг амигоол нөөрийнхөө нөөсөөр хэрэгцээнаас ингээд хүн өргөдүүлэх тагтгэл үүд орчт өгнө л юм аа Монголчууд болгон гот нь. За стандартаа ийм асуудал байх, ийм асуудал байх. Одоо жишээлбэл захилтаа ингээд цалингаа өсгөх жаа бо тохиол ингээд их хүмүүс болгон заа ингээд цааг манай хүмүүс төрсөн тэд гаргир амьд хийцүү байна. Тэр яг хүн дээр захилт бол падэлээ хүчтэй жааг өргөдөл өргөдөл тэгэл өмгөрнэ. Тэгэхгүй яг нөгөө хүн дээр ямар давуу талтай байх гэдэг сайн зүгөр илэрхийлэх хэрэгцүүлдэг буудагийн нэг хэлсэн а яаж хэлэх вчихгүй вэ гэж биш яа юу хэлэх вчихгүй л шээ яаж хэлэх вчихгүй гэж хэлсэн баггүй яг тэр энэ дээр адилхан энэ цаг жишээлэл салангаа нэмэлэгч юм тий альс ташаас гарч байгаагүй тий одоо тиж байгаагүй тий нөгөө хүнд ямар тав тухтай болж байгаа энэ жишээл би салангаа ингэдэд хүсмөр ээ наа гэж зөвхөн та хэлсэн тий зөвхөн өнцгэс харангууд нөгөө нэ алмааргуу тийм ажиллаж байла гэж хэлдэл то тэнгүүтэн тирчин нөгөө зөвхөөрлийн хэрэгцээг анхаарт байтуул за би өөр компанид явлаа шүү гэдэг чинь ингээд амар том аргумент болчихж байгаа. Тэрнээс чинь ингээд цаалийн хэцүү байни ми тэмээг зүйл болоод хэлж хэлэх. Тэхийн бол нөгөө хүн дээр үу гэдэг зүйлийн тийм болох тийм аа айгу ингийн боломжтойг өсдөг. Аа өөртөө хамгийн ихэр одоо өдөр тутамдаа магадгүй хэргилж болох урам зориг авдаг зүйл байдггүй. Урам зориг авдаг зүйл баг байхгүй баха. Яг тийм л хүн ч юм уу? Аа. Нэг. Мм. байх байх. Них амир уран зориг гэдэг зүйлийг ийлдэгтгүү. Яг нь бол зөв л хүний амьдралыг царчин бүтэдэг, зориг бүтэдэг. Аа. Дадал бүтэдэг. Аа. Яг нь уран зоригийн төлөө яваад байх юм бол тийч уу бас тэрх энэ төр ялгарч байгаа байцаага штэ. Нэг motivational video үзээд адреналин ялгарч байгаа хаа. Тэгээд тэр адреналин чинь time limitтэй ээ зэний хэдмийнс дараа дуусна. Тэгээд тэр motivation авхын төлөө ингэж яваад тахал уу бас ээдсэн үсгэл нүүнд хүрэхгүй болохлээр нүрийн ламын голтын зарчим. Аа. Ноц шал бүрийн хувьд одоо дахиад нөгөө амжилттай гэдэгт дээр зөвшөөрлөхөд бөмбөг ингээд газар саваад те хэрх хүчтэй савн тэр хэмжээрд тийш хөөрв nhất те те. Тэгэхээр нөгөө ингэж одоо хамгийн дэше хүрэх тэр цэг нь одоо бөмбөгөө саваад хүрэхэд хэр одоо хол цааш явах нь гэж өөрийн харж байгаагүй магадгүй зөвхөн Монголын нийгмээр ч юм уу Азар тий нэг юм гой хүүхд тах битэр чи ингээд хүүхдтэй мөрөөдч ярьдаг шүү дээ би тэг нэг ингээд тэр нь биелчдэг тий ирэхчлөө энэ бол яг зорж байгаа зөвлөн бүх талаараа ирэхчлөө сэтгэл зүйн талаар ирэхчлөө санхуугийн талаар ирэхчлөө өөрийн биеийн талаар ирэхчлөө юусе энэ бол миний яг хамгийн том зорилгоо хүн болгохын бас тийм зорилттой болсой гэж хүсдэг сэтгэл зүйн талаарх одоо сэтгэл санааны хөдөлгөөн гэдэг би сүүл нэг утцаа гэдэг нэстгаа ярьж байгаа бас ухарсан охиг. Би нар чинь зөвхөн нэг санахуйн талаарх хөдөлгөөн гэдэг яриаддаг ч гэсэн сэтгэл зүйн сэтгэл санааны хөдөлгөөн гэдэг бол амар тоомсолол ер хүн хичнээн мөргөвгүй байсан гэсэн хэрэг сэтгэл санаа нь мөргөттэй хүн юм шиг го байян байх юм бол тэгэл аж агталтай болчих охиг бид нар чинь аж аглын төлөө амьдарч байгаа аж арал гэдэг зүйлөө шууд хөдөлгөötөй тал болдөг. Гэтэе данд одоо сэтгэл санааны хөдөлгөötөй байлаа гэдэг бас бүтггүй санхуйн хөдөл тэгэхээр бид нар бүгд эргэжчих боломжтой байхгүй шүү дээ. Би гой хоол идэмээр юм. Би зүгээр одоо юу гэдэг нь хотток энтер идэмээр гой эрүүл хоол идэхийн тулд би яах ёстой юм бэ? Ирүүлголоо төгнөл мөнгө төлж байгаа. Энэ тэр мөнгө төлж байгаа бол ингээд зовч мөнгө төлмөргүй шүү дээ. Найз зүгээр карта игээл өгөөл яаг нэг тооцоог нархахгүйгээр ингээд дооцоо төлчмөр байгаа аахгүй. Тэгээ тийм хийс суур ирсэ. Гэтэ тэр нь сүүлийн үеийн Европ руу явах бай тэгэж бодлоо. Монголдоо ингээд тийм санхүү ивчлээтэй болох гэдэг чинь америкт юм бяц спорц спорц интернет юмгууд нэг 2 кибаб идчих жоохгүй кибабч юу юм дийг хамгийн ядуусаа олш штэ амар хамтгийн ингээд кибаб аахгүй амар хамтгийн хамгийн хамтга олсон кибаб тэгээ 2 колад авсан чинь тооцоо 100 90000 болж байгаа тэгээ л үүг амир ядуу гэдгийг юм ийм дээр за ер нь Монголдо ингээд нэг тэний эний дахаас илүү тегэр швсаартч байгаа зүгээр ингээд хамаг хүсэн зүйлээ ингээд аваад сонголтын хоёр хөдөл т байгаа юм амир зүгээр нэг тийм тийм зоригтой байвал илүү том юм шиг санагдсан. Аа бүрийн орж байгаа учраас боловсролын чиглэлээр асуумар санагдаад байна л та. Яг одоо Монголд байгаа энэ боловсролын систем дээр хэрвээ өөрчлөлт хийх боломж өөрт нь гарах юм бол юуг нь өөрчлөхийг хүсвэ? айгу том асуулт байна. Бааж жоон бодож болох уу? Аа. Би болохоор одоо яг бодож хооронд нь би ярахад одоо соёлын урлагийн сургуульд яг сэтгүүлч, мэрэгчлэр радиод 20 жил ингэ ажилласан учраас бас дээр нэ маркет бахтач гэсэн жоохон төрчлөг хоригдлуусан тий тэр утгаараа багшилж байгаа. Тэнгүүт аа Я пе но о та хүмүүс болохоор зөндөө өөр ажлууд байгаа зөндөө өөр юм хийдэг те ингээм компаний захирал энтер байх чи багш гэдэг мэржлийг яг сонгож байгаа юм бэ гэж аа босад дуулс орнуудад багш өөрөө маш о та нэр хүндтэй хамгийн хүндэтгэж 100 о та 90 градус бохилцож багш та хүндэтгэдэг те багш болвол олос профессор бол маш хүндтэй их сургуулийн хөл бүр их аа тэгэхэд Монголд энэ нь болохоор эрэлт хэрэгцээг нүсгөх шаардлагатай хамгийн одоо нөгөө оо sexy тачаан гоо мэрэгжил гэж яилдаг штэй тэр мэрэгжил болох ёстой мэрэгжлүүдийн нэг хамгийн эрэлттэй байх ёстой мэрэгжлүүд нь одоо нэг жоохон юу бахта байгаад байгаа учраас орж ачлаад тэгэд нөгөө уламжлалт байдлыг жоохон өөрчлөх гэж үзээд байгаа ахгүй юу би тийм nice. өөрөө -э, дотор да. нь тоонд нь орж үзээлцэл салбарт нь тэрэн шиг нөгөө Я я ягт төрөний үйлс ботглоло. Нэгт толгон уутны цайла. Багшнаар зөвхөн багшнаар гэлтгөө совилгоч юмч тэгээд төрий төрий алба багшны сайн цайг өргөдөлтөө штэ. Одоо ингээд бодгон уутны аами нэг дуусын уурлын гişнийн цай нь юу влээ? 3 4 цайд өргөдөлтөө. Тэгээд саягаар амь гэсэн биш. Саягаар амь байсан билүү? Нөгөө нэг юуныхаа шатлаараа гэж хэдэж төрий алба багшны шатлаараа тэрний амгийн дээд зэрэглэлийг ямарсан 3 4 цайд өргөдөлтөө байх шиг байсан. Тэр нь таарч шиг боллоо. Тэгэл ингэж хамгийн гол нь соёр асуулын их л ч байгаа байхгүй. Мөнгө нь аахгүй. Угасаа залингаар амжих боломжгүй юм чинь төрийн албаагч нури юу их юм. Тэгэл буруу зүйл хийж нааж байгаа шүү дээ. Тэр чинь үний соёр амжих хэрэгцээ наваад байгаа байхгүй. Японд одоо жишээлбэл ерхий сайд энэ залин а бая энэ 20 саяын гэж явж байгаа. 20 саяын ч одоо хит юм бид 500 сайд өгөх юм уу. Түм үү? Тэнд хамсо сайд өгөх. Хамсо сайд өгөхтэй юм болохгүй юм. Ань шүү дээ. Тэг Монгол өнөөдөр хит юм бид гэхлээрэ угсаа шал өөр тавьчихж байгаа заавал өөрөө гарч ирэх ёстой. Тиймээс л энэ чуугаас нэг гол тохиолцооноос авахлаад эдийн засгийн амар тийм буруу төлөлттэй анханасаа эхэлсэн. Санхүүгийн систем юу ч өгч өгч чадаагүй. Тиймээс нэгт толгонгуудын боловслын салбар төрсэн тэр багш нар нь баг цайл авч байгаа. Тэр хүмүүс яаж гоё ааш сагртай ашлах юм бэ? Гэртэ арай л нүүд санхүүгийн батнад орч байгаа. Гэртэ арай дарамтнд орсон хүмүүс тэ дарамтаа буцаа сургалт дээр өгч ирээд зарим усан сургуулт дээр олон гут нь цог шаард таа гарах байгаа байхгүй. Ийм төр хүмүүс ингэдэй аюулгүй сан өндөр шалгуураар ингэгээд тэнцэд өндөр цалиа авдаг. Тим эдийн засгийн тогтолцоотэй боловсролын систем байх юм бол багш нар ажиллая гээд гэтээ хараад гоо ингэдэ. Мол мол хэтэл танд та орж гараад ялх нэг сайхан шаард та буцаад өглөөний ингэж хичээлээ зааж байгаа байхгүй. Тэгэхээр бие бол цалингийн өвл тогтолцоо баймир. Хүчгшлэр сагтад. Тэр бүх ингэдэ төрлийн албаагштууд Одоо яг энэ цаг үеийн залуучуудад толохоор бүхий л тал дээр одоо зааварчгүй диплом авсан тэр мэдлэгээс илүү одоо хосолсон мэдрэмжлээс дэиш за хосолсон хилнэ хилнээс илүү те 3 хилтэй 2 хилтэй байх хэвээр 2-оос 3 мэрэгчлэг эцэмшээд эзэмшгээгүй байхдаш гэсэн ядаж хийж чаддаг ур чадварууд олон байх хэвээр гэдэг ийм нэг юм болчоод байлаа би чигтэйгөө хуйл олчод байна. Яг одоо нөгөө бүрийн зүгээс хэрвээ звлөчээ гэд хин нэгэн хүүхэд дүүнэр маань дүүнри үем ирээд чамаас асуух юм бол хаа би ингээд ирээдүүд оо тань шиг хүн болмоор байна гэж ирдэг ч юм уу тий илүү амжилттай хүн болмоор байна та надад зөвлөөч гэх юм бол нь юу гэж зөвлөх вэ бас л нэг амгийн хүнд хэлсэн шиг аливаа зүйлийг хүчлэх хэвээр тийм ээ бид нар ууг нь амар олон зүйлийг хийж үхцгийг хүсдэш хүн чинь үсээд үсээд юмд шурч чаддгүй хүмүүстэй байгаа яагаад юм бэ гэхэлээр өөртөө амар олон шалхаан тавьдаг саатал шэл билүүд энэ бүжиж үзмээр байна тийм магадгүй тэр хүн бүжгээр амир яг үнэ дотор нэмэр авистай байгаа дилийн хэмжээний ингээм бүччин болчихж юм биш яга бүжлэхгүй байгаа юм биш их лээ үүрт амирч холхан таваад байгаа хөөц. За би бүжжилж гэсэн чинь манай гэрийн намаа юу гэж тоол найс хөтөө намаа юу гэж тоол альсэл сургалтын төлбөрөнд хийх хүлээ нада тийм цацаа байгаа юу л үүрээд амир олон шалтгаан хүн тэрхүү үүсгчтэй угааса тэр чин таرخныхын өөрөө хамгаалалт механизм нь тийм байгаа да тэрхний систем нь тийм гэсэн үг ньюро сайэнс авч утсан юм бол хүн өөрөө трийг эвддэж сурах хөстэй хэрэг ямар нэгэн зүйл хүсэж байгаа юм бол трийгээ шууд оронлоод үзтийм ирчвчтэй зорготой тэгээ мотивац хаахгүй зүгүр л хүчлээд хийх тийм ир зорго хатан зорготой байх хөстэй гэж бодд. Хэрэг тийм зүйл яхаан бол ялгүй хүн аюу өн олон зүйлүүдээ оронлож үзэн оронлож үзээ зарим нь болон зарим болохгүй тэгээ болсон зүйлэл өөрчлөөд явход өөрөө ямар нэгэн зүйлийг төөржлөөд харж байгаа ш. Тэгээ трийг л анимж а шилмэр санагдаад байт. Нейтрол дий маа дугаарууд оо сүлийн дугаарууд маа маш сайхан эртсранаас тав хүнд хүрч байгаа. Скандинавиан гэдэг энэ дэмжгой хоолтой цагаан өнгөтэй машины хэрэглээг ин бас цохисдгийн хоолны орцуудтай маш сайн технологи технологи ажиллагаатай юм хоолнуудыг хийдэг эртсранаас хойлоо ярага өөр ихэлээд одоо л сайхан хоолсох гэж байна. Тэгээд таний хүсэлтээр тий зашныхоо хүсэлтээр ямар хоц захйлсан гайлаад салматай паста ганцаараа холдог гэхдээ яг ганцаараа хоолоо уйдчих та одоо чинь уцаа үзэх юм уу ямар нэгэн байдлаар ханьтай амжиг мэдрэмж авахыг хүсэх юм уу гэх хэрэггүй яг хол руугаа фокус хийж гинөө яаж аа ер нь байгаантай байдаг тийм сэрн болтер netflix дээр сүүлийн үед сүүлийн үед жаахтай netflix дээр мага нарад орсон байхгүй нэг бийтэй гинөө тэг юм ба 800 ангтай байх аа. Тэгээ саяхан би ашуу нэг юм 3 жил бүр багтаа үсдэг байсан. Багтаа үсдэг байж байгаа. Дахиад шинээр нэг хаал идэх боломтой байгаа үсээр аа дуусгацсан. Одоо тэгэхээр шинэ хань хайж байгаа. Аа яг нэгэн энэ нь ойлтууллаад яг хаал зүчийн зөөс жичкен зөвлөмж өгөхд илүүдл чинтэй болцсон байгаа. Тэ шамдрын маань хөв биеленх олонхон ус ух хөвшил юм ерөөсөй багчаад тийсэн. Тэгээ дээр нь хоол ойлоо хурдан ихэд чигэд иддэг а нийт маст эхлийн хүмүүсийн судалгаан дээр үндэслээд харахаар болохоор хоолнаас өмнө шингэн зүйлээ ууж хэвших гэдэг хэвчлэл маш чухал байгаа. Хоолнаас өмнө нэг 15-30 минутын өмнө цаавал нэг аяга цай эсвэл ус ч юм уугаад За бүр чадахгүй юм нэг байвал нь месос өвчмөө те японы месос амттай амчэсвэл ясны сайхан шүл хоосон шүл нуугаад араас нь холдох юм бол нэг төрөний хилдэг япончуудын баримталтаа харах дүүртэл идэхгүй байх хамгийн шилдэг арга байсан шүү миний олон зуун шавнер даттар гарсан үрдэн. Тийм байх тийм ээ аамир үнэхээр амьдрал бодтоо санагт чинь. Тийм гид цэрин. Тийм тийм одоо жишээлээх юм те орой хоол итгээс өмнө би одоо бамтийн кофе шоп үлээж итгсэн юм. Тэндээ кофе шоп үлэнгээ. Мас оройолоор кофе уухгүй шв. кофе уухгүй. ногоон цай нтер уугаад зүгээр нэг ая ногоон цай уусан чинь амир шуугинг ингээд оройо 6:7 болцсон байна. Гис татчихмацсан. Яг яг тэгээд итдик. Тим учиртай гэсэн юм байсан. Сайн тайлгтлаа. Аа бүр ив тамгийн одоо их чинтэй болж исэн. Үй хизээ байсан бэ. Японд багта амьдэрдэг байхад. Тэрний хэд настаар чинь 9 armort төс юм амр амр бантара хүүхэддээс нэгэнт манай ангийн хүүуд намайг бүдүүнэг штоо. Үс. Тэгээд бүдүүн бүдүүн атман гэж зарим бас ингэдэгсэн нэг төр амьд дисстриктээ булчинтай мөртлөө бүдүүн байсан. Тэгээд манай яг гэрээ аачуд Макдоналд гэдэг юмсэн юм байна. Тэгээд Макдоналд руу орохоор нэг хүүхдийн сет гэж байдаг. Хүүхдийн сетэнд аа бэлэг даалт болдог гэсэн нэг жижигхан Нарутогийн тогломч муу Dragon Ball нэг фигюр ч юм уу тий. Тэрийг юм би амар цуглуулдаг байсан. Тэгээд тэрийг цуглуулахын тулд ингэж өдөр болгоо юм. Өдөр болгоо барын 102 200-аар очих нэг жижиг хүүхдээ сэтгийг нavaa л тэгэл мактуунаар нийцсээр аваад амар бандруулж бас. Аа, яг тэр бандгараасаа хэвэн жинлэг очихдаа ямар арга хэмжээ авсан бай. Оо, Монголд төрч ирээл шууд тоолны ордлогод өсөв. Тэгэл байхгүй болсон шүү дээ. Энд төрж ирээд юу иллээ. Бас нэг фастфуд идсэн баа уурж ирээд нэг удааг байх та. Аа. Тэгэд фастфуд идсэн чинь шууд мараашн хоолны ордлого болоод 7 он ин юм яарч байгаа шүү дээ. Тэгэл л тэрнээсөө шиг ингэж Монгол тоол идхээс тууд амар айдаг болцсон. Аль таталт бахан орцтой жижиг олоод ингэж ицээр яваад тэр уд яг одоогийн жиндээ байгаа. Аа. Шид дандаа хажигор нь хөтөлгөө хийж шатаадаг гэсэн үг шүү дээ тийм. Аа. Чи тэйг хийх гэж юм одоо аль аlocalhost-д ирүүл байх их чигэдэж шүү дээ тийм. А гитэл ингэл бид чи өдр болгонд дандаа нөгөө төгс тийм ярьж байгаа шгэ хичээж байгаа шгэ төгсөж чаддгүй шүү дээ. Амтд их мэр санагдсан эсвэл гинт ингээд найс нөхдөйг гарч өрөө тэн нэг одоо ирчүүдийн удаал нэг их халбах пивээ уумар санагддаг яриа өсгөх ийм үед читтэйхэн нэг өдөр яаж өнгөрч яах юм бэ? Үгүй тэгэл тав тух өдөр тээн заримдаа ингээд тав тух баса орч харан тэгэл магаш юу хийчих вэ гэхэж уухгүй гэж боддог зөндөө байгаа ч юм аа. Гэтэ яг уу тэгээд зөндөө гэдэг нь бүр ингээд тав тух өдөр болны алахгүй ахсан өдөр ингээл уудаг боддог хэсэг байл биш тэмтгэлд өдрүүд төр өлонгодны харахгүй гацдгаа цог орж гарддаг тэгээд орж гараад мэдээж бинт олноо л даа ингээд хэтрүүлээх гэх юм те хэтрүүлээ уулаа гэдээр нүүр ингээд хүнийг аалчихна гэсэн үг би тэрэнд ямар донтсан байгаа биш надад нөх амир тийг ч сөрөг бас санагдаад байдаг яг нь түрүү ингээл явах гэж ууваа тийг ч уухгүй гэж бодож гэнэ гэж хэлсэн ч гэсэн эн чинь бас ингээд эргээд орсоосоо аюуосоо сонирхлоотор орсон шууд нэг нь өлтсөн байдаг болохоор нөх амир хэтрхийн ингээд өөрөө буруутгадггүй чим бант бантд асна хийдт дүүндөө юм санхрын тийм амир хүсэл сонирхол надад байгаа байдаг болохоор тэр тал дээр бол гайхаа. Аа. Санхрын хүсэл сонирхол байхгүй гэхээр тэр оо дилик тохиолдолд тухайн хүний тэр холтын хүмайг нь хүүхэд бах үед нэлээ хамааралтай байгаад тийм ээж ин бүрид хүүхэд тахт юммар хоол их өвчлө өгдөг байсан магадгүй яг сахар бахтагаар эн гой хоол нөө миний хүү сайхан хооллоод хамт инийгээд эн ингээ гэдэг тэмцэл байсан нь бантан айгүй хийж хөөтөөс тэгээд ихтэй бадгаасло махтавал амир хийддэг байсан хөөтөөх та би одоо ч ногоо яг үнэнэлтэй ихтэй ногоон тим амир дуртай биш хгүй багасаа нам мах хийдэд төссэн тэгээд ойдон болгоол нэг гайг нэг ногоо хийдэж сурсан ер нээс юм ингээ ногоо ихтэй ингээд зарим ногоонууд ингээд тэгээд хөрсө хийдэж чадгүй ингээл амнаас ингээ буцаага гаргачих гадаа гэдэг байсан гонт байхад нэг өдрийн цай өгдөш шүү дээ сургалч нь. Тэгээ өдрийн цай нар нь байга ногоо хурж ирдэг. Тэгтэр ногоо ө идэхгүй бол яг өдрийн цайны ха дараа засварлага нар нэг их хөвдө гадаа ингэ хүлэн боонд төр тоглох байсан. Аа. Тэгээд би ногоогоо идэж дуусаж чадхгүй болохон ингэ байнга багш ингэ ногоо заавал бүгдийг иддэж ингэ хөвдөт байгаа гэсэн. Тэгээ би Япон сурч байгаа хэрэг их өдр бол ингээд хөөхдүүд гадаа хүлэн ботоглож байгааг хараад өөрөө ногоотойгаа зурлдцэн. Тийм баг насын өнгөрүүлжсэн. Баг насын дурчсан ч нэрэлт хэрэлсан дурчсан. Аха. Гэтэ тэр зөв дадлаа шүү те. Яг хөөхд байхад тэр ногоо гэдэд сурч чаар одоо бол бас нэг их тэр овт идэдгүү хүмүүс байдаг шүү. Тийм. Бур огийн дургуугаад те багааса данда зөвхөн мах идсэн ингээд зөвхөн гурал иднэ гэж бовсг те. Тийгээр нэг талаас Японы тэр агыг бас хэргилүүлэх зүгээр юм байна. Тэгээд тэрпонд нэг багш нарын жил болсон солигдтдаг. Ангиуд нь бас жил болсоо солигддөг байхгүй юу? Өөр өөр ингэж хөвгддээ. Цугаа анги болж болоод. Тэгээд дөрөвдүгээр анги та яг тийм шиг нөгөө нэг амар үлдээд займар өмнө ингэ бүр ингэ завцсан байгаа шүү дээ. Хөвгдчих ингэ одоо гадаа тоглож, ногоотой ингэ цуралтаад. Тэгээд би амар гүргэр хөвгдээс юу ч нэг өйтэхгүй гээд ингэ багшгаа ингэ гарах хөрийгээс уучддаг. Тэр их зальгиж мэлгээ дөг нь бол хөвгдимчий яаж гаруулж болох шүү. Тэгээд тавтгаар анги та ороод багш солиг занг н ашглаад тэгээ тухайн үед бие надлаа ярьжсан а би ингээд монголоос ирсэн багшаа ингээд манай монголд бид нар ингээд малчин айлнд ингээд амтэрдэг бид манай монголд ер нь бас ногоо үлдэрдэг болохоор би ингээд ногоо өдөж тасааг үгүй маа тэм болол те би ногоо өдөж чадахгүй шүү багшаа би ингээд махнуудаа гурилах нь будаа муудаа гайдад тэгэд гадаа хөгтдөй гараа сайхан тоглочё гэж хэллээ шал худлаа яриад тэгэд тоглосоор урцсан байсан за тэгээд хаалта хангата айгу хөгжөлтэй хөөрхөн зэнтэй гоё дурсамжууд а ярьсанд баярлала. Тэгээд өнөөдрийн ерсранны зүгээс өөрийнх нь захиалаа хоолны тавтай сайхан хоолли, сайхан хооллоорой. Заховлоорой баярлала. Бүх л өөр авиастай тав дахин илүү эслэх агуулсан. Гэзний гөрөлцөө хөгжлөвөнийг сайжруулах, хоол боловсруулах системийг дэмжих хүлчилгээтэй тамик хэрэгвлийн өдөр төлөв хийглэх байх болно. Цавлггүй ислэгэр баялаг амт ч чигнэг маг хүц hot knocks өдөр бүр супер суу оф зэ кампад өдөрөвшө эрүүл саруул хайрын хриил найдвраар дамжуулан таны амьдралд хаалттай эм болдгой. Север байгалийн үндэсний бүтээгт хүн орго. Жримсүүд тайван байх нь хамгийн чухал. Эйдвэтман олон зөвс санаац алдаг. Төоны нэг нь жиримсний язралт. Харин хайр тах хүмүүсийн халамжаар бид үүнийг давж чадна. Францын шилгооссахын эсэс Нэгтрүүлгийн ивэнтэд хөгж. Gold Kashmir. Гоо зүйн давсга. Монгол хүний төрхний өнцлөгт тогруулан нүүрний төрх засах. Хамар, уруул хэлбэржүүлэх залуучлуулах ажилдрыг нөтгшөөлөгч ENY амилек эрхэмсэг гоо зүйлнг ENY урлын за тий өнөөдрийөө энэ дугаараас ойлгож байгаа хамгийн том зүйл нь бол бүх зүйлийг дандаа хүсч дуртай дурлаж хүсч хийнэ гэж байхгүй Тэгм болохоор хийнэ гэж хүсэж байгаа бүхэл зүйлсүүдээ хүчээр чамаахгүй хийгээд өөртөө дадал болтол нь трийгэ хийгэрэй гэдэг захаасыг л маш сайн толгойд орж ирж байна л да. Тэгэхээр дурггүй байсан ч тэр зүйл би ч гэсэн басыг хэрэгжүүлий. Тэгэд маш их баярлалаа өнөөдөр цаг зав аваа, зорцуулаад, маш гоё яраа, ярилцлага хамтдаа бэлтгсэнд. Цаашдынх нь хүсч бодож байгаа маш олон зүсвүүд байгаа гэдэгт итгэлтэй байна. Бүх зүйл нь биелэх болтой. Маш их баярлалаа. За өндрийн нэвтрүүлэгчтэй хамтран ажилласан бас Juventus-с спонсор уудаа дуртаггүй болохгүй энэ одоо бүтээлүүдийг энэ ярилцлыг бүтэлт болоход маш олон хүмүүсийн хүч хөдөлмөр бас сэтгэл шингсэн. За тийм Scandinavian эс трны хант толон дамж хоёрлаа маш гоё орчин бүрдүүлж бидний энэ сайхан яраг бүтэхэд тусалсан. За мөн Mons макси ээс ихс фарм буюу франци имчилгээний гоо сайхан гэд тэр дотроос бүрээдэ болохоро энэ нөгөө нарны тас цацддаг учраас амар амар би илүүгээ цацчихна удаа нар нэлээ хурцулж эхэлж байгаа үед л за дээрээс нь би бол нүүрн дээр шууд түрхдэг юм байсан тос байгаа тэгээ нөгөө ганцхан нүүрнийх гэж нэг тусда биенийх нь тусдаа гадах их сонин би гайхаад байдаг гэсэн юм ер нь ягаад энэ чд ингэ л үргэлжлэл шүү дээ гэдэг Тэгэхээр ингээд өөрөөр би хөргөлж uitzчиха маш гоё ягаад бүтэк төвнээ дээржээсээ Эсэс фарм да байршлаа. Манайс хүмүүс яров очоод нэг аваар борлдсон чаа шаолоод тас واخхой. Аа мар бор мор энэ түр. Одоо энийг зүрхж байгаа нэг сайхан цайр чи. За тэгэд аа ориго таханы хамт олон манаас бүтэк төвнээ маш олон төрлийн дээрж илээ. Дотор шарж идмээр гоё, чээж, мах тэгэл аа юу гү. Үзүүргүү юу гэсэн мха. Юу лээ. Далавч. Гэт Тэгэд их олон ойгой ойгүй бүтэхт хүмүүд байсан. За баярлалаа. Оо ямар хүн юм бэ? Арт дээр хүн байгаач а би айн бөлчөнтэй. За тиймд өнөөдрийн нэвтрүүлгэртэй хамт байсан бүх үзэгчтээ, бас сонсогчдоо бүгдд нь маш их баярлалаа. Цаг цаваа гаргын ирсэн зочндо хамгийн ихээр баярлалаа. Баярлалаа. За өдрөөс айхаа өнгөрөөлөрэ баярлалаа. Бабай.